тэрэг 10 минутын дараа хөдлөх учраас нэлээд яарж ирсэн. Ингээд хоёр дахь удаа ганцаараа ялж байгаа хэлмээр хэлж байна. Улаанбаатараас Хүадар чиглэлд шатан хүртэл дээр очно. Гал тэрэгний угаалгын өрөө онгоцны хувьд бол нэгэн зэнтэй үүсрээс нэг таалагддаг байна. Цанхан онгорхоо учраас цанхаар бас байгалахгүй өртөж байгаа. Энэ харагдаж байгаа шаардлагаар Баян анга амралтсан лөө. Корона тусын үедээ энд 3-4 өдөр амралтсанлж цагийн хоол идэж тэнхэрчсэн байна. Яг Баян Борлын хажууд байт юм лээ. Энэ бол даамир юм уу гэсэн. Тэгэхээр хаашаа гарах юм гэдэггүй. Өртөөний уух хэсэг нөгөө талтай юм лээ. Тэгээ миний уусан байгаа наадтай зогссон. Цаадтай өсөж байгаа болгоо. Зогссон гэж яах вэ гэдэггүй. Яг ингээд боогны яж нэлээ зогссон. Хоёр боогны гарцаж цаашаа хөдөлж гарсан. Сон хүртэн дээр ирчээд одоо бумад явж байна. Бугаа ажилласан чинь нэг хоёр морьтой банд таарад мороноо дэнүүлэн тавлаад гахуй газар үзүүл хэлчээ гэсэн. Гэртэ харчаад буцаа дээр ирчихвэн. Хаша хондохгүй гэл явж байна. Хүчсэн гоё байгальтай үл газар байна. Энэ хүртэнд ингээ юу үзэх талаар ингээ судалсан чинь ямар нэг ингээд судлах юм байхгүй мэдээлэл их сурлж байхгүй. Тэмчрээс ингээд харанхуй ирж байна. Гэтэл ингээд ямар нэг юм заримдаа гээд төлөвлөд ингээд харанхуй гадна ямар төлөвлөгөө газар ингээд ихэр заримдаа гоё байдаг л та. Тэгжиж хүн тэндээс ямар нэг юм мэдж авч ойлгохдаг юм шиг санагддаг. Тэнд ямар ч юм гүүр харагдчихэд чич гол ин харья. Тийм нэг гүрэн дээр гараад ирлээ. Тэндэр ямар ч юм нэг гүр хараад гүрэн дээр хүрээд ирлээ. Биш ингээд гол урсаад яраад байна. Бүр тосгонч биш ингээд жижиг гэн суурин. За бас суурин ч бас биш. Жижиг гэн өртөө юм зөвлөг байгаа. Тэгээд нөгөө нэг айгүй цөөхөн мэт болохоор уугаал хүмүүсээс юм асаж хиний дэрсэн ингээд эсвэл
машинаар явж байгаа юм гэсэн цахороо ингл хин бэ гэж амар хараал чичгэн газар дугаар тийж байгаа шүү байна. Мадны сэтгэр цуучлаа. Жохон цайлчаад нөгөө нэг мартаа хөт ирэх юм хэлээ жохон цай. Тэгээ мороор явах гэж найдаж байна. Заа жохон цайл. Энэ удаагийн бүтэний аялал болохоор миний хоёр дахь аялал ганцаараа аялж байгаа хоёр дахь аялал. Өмнө нь болохоор би 2 жилийн 2 жил орчмын өмнө тань төгөл өртөөр явж байсан. Тэр болохоор 10 сарын дотор илүү сүүлэр билүү. Ганцаараа сүүлч өмрөөд одоо бас нэг цагийн 1-2 цагийн үед бүтэн дээр буугаад та өөрийн шүний 3 цаг цуужсэн. Аа тэгээд энэ сүнхэл өртөө болохоор давуу тал нь гэх юм бол энэ өртөөний байртаа тэр нь 24 цаг ажилладаг онгорхой байдаг. Тэн дээр нь ном уншаад байгаанаа хүлээжсэн. Та энэ удаад энэ зөвлөн энэ өртөний жижиг учраас би бас араас хутлаараас жоохон нэмээгээд дээрээс нь бас сонголттой байсан байхгүй буцах сонголт. Арай 5 цагаас тахнаас Улаанбаатар руу явж байгаа урд нь галт руу суугаад 7 цагт очихоор юм билээ. А өмнө нь надад ямар ч сонголт байгаагүй учраас би тэгж явж байсан. Тэ энэ удаа яхав судалчаад гоё газар таалагдах юм бол дараа би өртөөний баймарыг бас хараад барилга боломжтой нь хараад хэрвээ байх юм бол магадгүй би шүн өмнө нь болохоор юм уу Батбаярыг орчуулсан амьдрахуй намыг авч явж хүртэл өөр явжсан. А энэ удаа болохоор Альфред Адлерын би чаргалтай болох царин ном авч явж байгаа хайнуулгаж. Тэгээ номтой явахаар бас ханьтай байдаг л да. А баганда ном уншин эсвэл хүртэн дээр жоохон удаж хүлээх юм бол ном уншин. Эн хүртээ бол үдсэглэнтэй бас л гоё газар байна уу. Одоо мороор явхад мороо үлээх л нөгөө банд их залгасаа гэж тоо сууж байна. Тэг юм бол яг энэ уул руу гарч байгаа уулын дээрээс энэ суурь гин харыг гэж бодож байна. Thank you.
хамт явжсэн хөт маань уулын орой дээр утсаа мартаж байхгүй явсан. Тэгээд бит хоёр төрүүлээд бууж байна. Одоо замынхаа бараг 3-1 ихт нэрч явж байна. Доошо. Нилээ өгцөн болгож байгаа юм байна. Явад. Жохон төгсмэсэн байдлаар явж байна. Хайла баялаад бойцоо. Одоо энэгээр жохон таялаад бочих юм болох байх аа. Морин над гоё явж байна. Бүтэн дээр ирээд лаг явган айл үр өвчтэй явган айл гэж ирсэн боловч бүр морин айл хэжлээ. Тэг энэ харагдчих амуулын цаг дахиад бүр орой байгаа тийшээ. Морир алхаж байгаа. Морир явж байгаа. Ирлээ одоо 30 минутын дараа. Яв гал дэрэг маань ирнэ. Ямарчсан өнөдөр энэ үртэн дээр ирснийх цацтай баяртай хөвгөттэй тараад цацтай байлаа. Гэтэ хаач явсан ингээд морь ингээд холбогдоод байдгийг өмнө нь ингээд түнхэл явхад түнхэл биш шүү дээ. Дугаал нэг уулын дээр ирсэн ч морьны хөш байсан. Тэсн чи энэ удаа энэ үртэн дээр ирсэн чи баяртай хөвгөттэй тараад тэр бүр уулч шугаараа. Ямар ямар цацтай байвал гэж хэлж. Тэр баяртай хөвгөт аавыгаа тасгаж байгаа. Тэ би хараад морь нүлт юм уу? Тэрийг асуусан ч ишгүй ирээд мараар аяллаа. Өмнөртөөс тоохгүй таалагдлаа. Чадвал намар ахиж ирч. Морина. Энд уятаас хоёр морь. Одоо энэ хэсэг ингээл гал тэр ингээл зам. Одоо тухай гал тэр ирэх гээд би гал тэр рүү явах гэж байна. Улаанбаатар төмөр замын шатан зүрлэг. Энэ сай морьор гарч ирсэн хэсэг бүр энэ бүр цаан дээр байгаа. Дон цаг. Утгагүй байгаа юм хэрэгч нь одоо энэ үртэн дээр надад зөөрхөн болох уу? Угаасаа юм төөхөн хүн хамтаа юм үртэн юм бэ? Энэ үртэн дээр баг буухан байгаа мүү? Надад зөөр буухад бол надад зөөрний хоёр хүн босон. Одоо суухад бол хантараа суух юм шиг байна. Thank you.